За, Мал шингийн дараагийн дугаар эхэлж байна. Бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд энэ удаа зочинтой байгаа. Нинжин байна. Сайн уу. Инженер. Нинжин Тэнгэр гэж бас хүмүүс уншсан байж. Нинжин Тэнгэр гэдэг. Тэгээд манай хамтран ажиллагч байгууллага мэдээж Gourmet компани байна. Спонсор одоо явуулсан байх шүү дээ. Одоо харж байна уу? Дүүрэн пив. пив. Одоо энэ дүүрэнг нь яаж харуулах вэ одоо? Шууд задлчих. Энэ задлагч их бас гоё. Амар Задлагч. Задлагч. Би та бүхэнд бас өөр нэг задлагч авчирч үзье за. Задлангуутаа ингээ бууддаг. Аа, бүгд өөр боддог. Аа, тий. Тийм байгаа. За, тэгээд За, Blue болон Данжаарийнхоо шинэ одоо Медуса гэдэг дуу гаргасан байна. За, Медуса чинь бол одоо айхтар домгийн одоо нэр шүү дээ, тий. Чулуу болгодог тий. Грек Үс нь болохоор могой. Тэр могойных нь нүд рүү нь харах юм бол тий, үс рүү нь харах юм бол гэдэг үү эсвэл Медусыг нүд рүү харахаар. Тэр чинь гэхдээ нөгөө уг нь өөрөө аймар хөөрхөн байсан юм биш үү тий. Хараагдаад Тийм үстэй болсон юм лээ тий. Бо Ханкок. Бо Ханкок гэдэг нэг анимны дүр Медуса. Медуса санааж бүтээсэн. Буруу зүрүү юм бид хэд одоо ярьж магадгүй. Тэгээ та бүд маань комментээр гоё хараахгүй задруулаад бичиж. Авахыг аваад. Хүүхдийг нэг юм зодод сургадаг эцэг их муу гэдэг штэ та мэдчих. Хүчирхийллээс хүчирхийлэлтэй нэг юм ойлгоно шүү дээ. Хэлээд үз. За, ямар ч сан дуундаа орох уу хэдүүлээ. За тэгээд за Blue Donjor Medusa гэж байгаа. За, энэ Blue Donjor хоёрын сториг үзэхээр хамт зөндөөл хөдөөгөр явцгаасан да энэ хэд маань. Нөгөө ая хийдэг нөгөө нэг бас ман нэг найз байдгийн. Энэ юуны лого вэ? Донжор гэж юм уу? А тийм бол тийм биш. Үу. Энэ яг энэ өнгө яг ийм blue байгаа тий. Тийм. Blue. Клипний өнгө. Тэгээ энэ blue чи хэдэн настай юм бэ? Blue бараг гэхдээ юу 5 6 гүү аха. Үгүй юу? 18 тэй юм уу? 21 2 юм болов? Үгүй нэг 5 6 оных гэж сонссон шүү дээ. Тэр тэгэхээр өмнө юм уу? 19 тэл гэж сонсоогүй. За, би 21. Боосо тавиад байгаа юм уу? Коммент хэсэгт Насын зөв таасан хүнд бичээрэй. нэг ширхэг супер бок хий гэж байгаа. За, манай 90 тэтгэгч маань уцаа ирсэн үү? Fuck my body Medusa. Гадаад үг хэлж байгаа юм шиг монголоор хэлчихлээ тий. Gangsta саасаа үе Чинүүд дөрөн гэсэн өөрийн нэгэн дүрээр Тархин хөгжихгүй гаццаа шүн бүрээр Харахнаа сааланы ард татнасан үрээр Асан дээрээс болсон тэд тэр ихэнх нь ажилгүй ирээдүйдээ бэлт залхуу пистагийн төсөн жилиг 4 жил амьд түнээс айж байгаа 14 дэх мэх Дэлэ чиний level хамаа хин гэдэг чи мэдэн томтолтой жирсэн яроо ямаа Америк чөтгөртөө үйлзэн намар хавар уг санаа дандаа шалтгаан точ ядуу бид нар бүгд замаа Өсөн мүлэн үгүй хүртэл ярьлахгүй таамтай. Үгүй өдөр тоолох нийгэмд хоёрхан наамтай. Бэлэн мөнгө шиг устж чадах болно motherfucker. Бороо хаантай. Hey, fuck him up, fuck him up. Ядуу пистакууд их зантай. Yeah, fuck him up, fuck him up. Хамт хамтай. Hey, fuck him up, fuck him up. No ярихгүй чамтай. Yeah, fuck him up, fuck him up. Мартан нэрусаа. Fuck my body Medusa. Beat нь хэн ч вэ? Beat нас хэрэгж штэ. Энэ ямар зүүн дуугаралтай те. Анх яг эхлэхэд л угаасаа аймар зүүн байсан л та. За тэгээ ямар уран бүтээлчид яаж оролцсон юм бэ те? News гэнэ үү? А, News is юм уу? Аа. Аа, саяных гэхдээ DD биш, OP байсан юм шүү. Саяны лого. Тийм байна. Directed by OP. DD байсан бол баг. OP Records гэнэ. DD гэдэг. Тий. Зөө ийм рекорд бас байдаг гэсэн. OP Mix master-ын хүртэл OP хийсэн юм биш үү? Энэ гэхдээ өнгө нь ёстой гоё юм. Отгон юм болов. Отгон пүрэв гэдэг нэртэй хүн байж Энэ юу юм бэ шүү дээ? Мастер дооч Отгон пүрэв ах уу? Аа. Beat by News юу юм бэ гэж. News чи айгу сайн залуу юм а тий. За тэр юуг нь more хэсэг дээр нь дараад Beat by News-ээс цаашаа more нэг хальт дарах уу? Бас за Данжаар News. Гэлхми OP Records юм байна тий. За OP Records. За энэ нэг шинэ Гоё юм байна уу? CC-гээ асаахаа мартуу заа гинэ. Яг зөв мартаад байдаг шүү хүмүүс. Юу гээд байгаа юм бэ гэд тий. Яаж ч бодсон билүү baby наг барахгүй. Зүгээр Жишээ baby на тэнгэр бүлүү газар ийм л ялгаатай хоёр хүн жаахан юм байж битгий өөрөөсөө эгч хүн рүү хандраа бүлүү. Йоо. Эгч хүн рүү хандраа гэдэг чинь юу гэсэн үг вэ? Бүлүүгийн биш ээ, baby нагийн би төлөөлөх юм уу юу? Baby на бүлүүгээс эгч юм биш үү? Их ганц хоёр эгч байхаа тий. Яг гоо энэ нөгөө нэг тахилтын юунуудаа ямар beat-с над руу яахгүй маахгүй л гэдэг шүү дээ. Арчин араа дуу арчин Тэгээ зүгээр дугаан юм үзчихэж болдгоо юм уу? Ядаргаатай. Тэгээ baby на руу хэлээгүй л хэлээ дээ. Хэлээгүй л хэлээ дээ. Гэхдээ нөгөө нэг сүүлд нөгөө хүмүүс яг холбож магадгүй байх л та тий. Тэр хоёр ч нэг тайзан дээр бааталтай байсан тий. Fashion Killa Dondur is back. Is back асуултад энэ. Baby на энэ хоёр шүү хийх шиг боллоо тий. Гэхдээ ганц 2 сарын өмнө нэг дуу хийлээ. Хийсэн. Нэг дуу хийсэн тий. За чи хийгээд л байсан да. Заавал нэг юм Данжаар дээр одоо юу ярих вэ те одоо Данжаартай бас олон жил Baby на. Юу baby на гэдэг байгаа юм бэ? Тэр олон аа яг юу хэлдэг. Baby на гэж. Baby на. God baby-г нь суухгүй те мүд овор. Win beat. За baby над blue үг хайчлаа штэ. Аа. За хэдүүлээ үгийг нэг юу яаж паузлаад нэг харах уу? За яг үг хайсан юм уу? Гоё үг байсан гэхдээ. Харин тийм. Тэр бүгднийг нь барьж амжихгүй шүү дээ. OP гэж нэрээ те. Тийм байна, тийм байна. Отгон пүрэв. Клип мэлип бас. За энийг харих замдаа сонсноо тэгэхээр. Аа. Одоо дуу. Level 2 motherfuckers бүгд мартав нэр усаа. Level дутуу fucker бүгд тий. Хэн level дутуу вэ? Энэ чинээс л одоо гол гогцоо гарч ирнэ шүү дээ. Level дутуугүй би л байна. Би наагш. Би на. Яа. Чи бэбери крашдаг марашдаг гэсэн больчихсон юм уу тий? Осоо ямар олон крашладаг вэ тий. Нинжаг бас крашладаг шүү. Монголын бүх эмэгтэйг Осоо крашладаг. Даанч хэн ч намайг крашилдаггүй. Хэн ч мэдэхгүй Осоогийн нэр болсон. Хэн ч биш би ч том артай мэт хуцаар. Хэн ч биш би ч. За ер нь бол хэн ч биш бичүүд бас артай юм шиг чөлөө рүү томорсон байна тий. Тийм ээ. Чич бич бич бич. Тийм хэн ч биш би. Shine too bright. Шууд knock 'em out. А энэ нөгөө нэг юу те shine хэтэрхий тод гэрэлтээд тэгээд нөгөө хүмүүс нь ингээ медузаг харчихсан юм шиг ингээ гацаад байгаа юм шиг. Аа. Нокаутанд орчихсон юм шиг. Сая хурдан өлгөр нас гацлаа шүү дээ хэсэг. Юу гэж юм бэ? Медузаг харсан юм шиг л гацчихлаа. Тагс чи дээр дэнэд маа. Аа тий би бас нүд амаа дарсан шүү дээ. Аа биш болж магадгүй. Би нэг тоглолтыг үдчихээ. Би нэг. Лүүгийн тоглолтыг үзэх гэж очсон ингэж үзье. Тэгэхгүй бол чулуу болчих гэж. За 21 дугаар зуун тий. За 21 дугаар зуунд хөл Аа, дагаад явъя гэвэл хэлээ сайн суръя гэж шүү. Даадаггүй хоолыг нь өгөөд байна уу? Womp womp. I'm serving that gourmet. Ой, gourmet. Gourmet shit. Чи цовор ховор. Йоо, за gourmet shit. Got baby Jane суухгүй дээ мөд овор. Аа, за. Би baby цайстай нэг тий. Тэгээ нөгөө нэг goat гентэй. Got baby гэж штэ. Got baby gain гэж. Биш ээ. Baby gain-тэй болохоор одоо суухгүй дээ овор гэж штэ. Тий, овор суухгүй те. I'm building my nation to rule over. За, Нямбайн nation. Нямбай Чикаг гэрч дүүрэн тэдний үүд хогоор. Аа. Чигэл цалгадуур гэвч орон гэр чинь тоос гэдэг ярьах юм байна шүү дээ. За, тэгээ. Би үүд хогоор гэдэг. Миний ч бацаа дээр акцент юм шүү. Аа, Fuck that. Ядуу пистакуудын нүдэнд би сайн ахтай л гэж. Аа. Яа. Жоохон тархины тураалтай гарууд намайг буруу ойлгоод байна. Аа. Би сайн ахтай гэж ямарсан харсан байна те. Тэр чинь найз залуу байсан байлгүй дээ те Индиго. Харахад дэлгэцэн хамгийн топ бамбай. Бамбай. Бөмбөггүй pussy би чамаас ах мах. Чамаас том. Бөмбөггүй pussy би чамаас том махтай. Том. Энэ яг Бөмбөггүй pussy гэдэг чинь яг юу гэсэн юм? Эмэгтэй хүн л одоо мэдж байгаа юм те. Яг мэдэх үү? Бөмбөгтэй бөмбөггүй гэж байд юм. Pussy гэдэг чинь одоо яг юу гэсэн юм? Тийм нөгөө бөмбөлөггүй хүчээ юм бол. Нөгөө кеглийн бөмбөлгийг хэлээд байгаа юм болов уу? За мэдэхгүй юм. Би чамаас том махтай гэж байгаа байхгүй юу? Нүүр шигээ занзамаа. Нуух гинэ гүчигээр. Нүүр шигээ зантай гэдэг бас гоё үг байна тий. Би одоо яг ямар зантай харагдчих юм гэж байна. Гүчигээр нуугаад байгаа юм шиг. Гүчи минь. Чи Dior орно. Нөгөө нохойнуудыг нь гөлөг бэлдэн өөр шиг. Нөгөө нохойнууд нь гөлөг бэлдэн өөр шиг. Аа. Йоо, гөлөг бэлдэн нэг level ийг л яриад байна даа. Яа. Нэг level ийг л яриад байна даа гэж. Битгий баахан гөлөгнүүд бэлдээд байгаараа нохой мэл гэж шүү дээ. Аа за ямар амар. Түүний гөрөв нэг өөр ширээ. Аа, нөгөө нэг гөлөг бэлдээд байгаа нохойнуудаас өөрөө нэг хийг байгаа юм шүү дээ. Аа. Өрөвдөөд те. Тийм байна. За тийм л үү яах вэ? Бид нар бол NPC гэж. Би юу өсөж ийн гэж юу гэж. Байж байгаарай. Non player character юм уу те? Бити ба бити ба. Бити ба бити ба. Player one, you the NPC, what you want? Holla, excuse me, Өө энэ нэр Baby руу хандсан байна. Ажумаа гэхээр үгүй Baby нагийн нөгөө харанхууд гэдэг дуудаж шүү дээ. Харанхууд. Харанхууд хүртэл жижиг харанхууд жижиг оч хүртэл гээд юм аа. Тэр хоёр чинь XP Baby хоёр чинь хамт тэр дуулдаг үстэй. Тэгдэг. Тийм. Тэгвэл XP рүү бас хэлээд байгаа юм шиг. Харанхууд жижиг оч хүртэл гээд. Яг гэхдээ энэ яг нөгөө нэг хипхоп сонсогчид бол ийм diss айгүй хүсдэг л дээ гэж. Ер нь монголчууд ч нэг тийм хэл аманд их дуртай тий. Diss чинь үзэх аймар Яг нөгөө Майкл Джексон шиг нэг юм попкорн идэж сууж идэг гэсэн тий. Хүмүүс хэрэлдүүлчихэд манайд гой үзээ байж явах дуртай тий гэж. Бан гэдгээ яг өөр үг хэлж байгаа юм шиг тий. Гадаад үг хэлж байна. Зөө. За за. Тархинд өвдөхгүй гацтай шөнө бүрээр харах надад таны ард тогтносон үүрээр асан дээрээ суух болсон тэд ихэнх нь ажилгүй ирээдүйдээ би Ирээдүйгээ бэлдээд те ажилгүй AI-аар ирээдүйгээ бэлдээд. Гэхдээ одоо AI-аар бол юмнуудаа хийх нь л зөв шүү дээ. Одоо тийм багаж гарч ирж байгаа чинь ашиглах хэрэгтэй л гэж би бодсон. Яг гэхдээ бүр юу ч хийхгүй ингээд зөвхөн AI-аар яагаад гэвэл бас. Үгүй ер нь тэгээд бид нар чинь тэр багажийг чинь тэгэх гэж л гаргаж ирсэн ш. Бид нар машин зохион бүтээч тэгээд яг хаа алхдаг хүмүүс байдаг л даа. Гэхдээ тэгээд хол замд бол яг хэрэглэх үед бол ашигладаг ш. Гэж би бодож байна. Өөрөө ашиглаад байгаа болохоор. Харин тийм байна сонсоод байсан чинь. Би бас оройгүй сүмийн мэдээлэл AI-ээс асуусан. Тэгэл ийм байдалд орчих шүү дээ. Манай энэ бичлэгийг одоо AI эдитлэнэ. Залхуу пистагийн 40 жилийг 4 жил. Залхуу пистагийн 40 жилийг 4 жил. За үнэхээр хөдөлмөрч гэдгээ бас харууллаа. 10 дахин илүү хурдтай ажиллаж байгаа юм байна шүү дээ. Энгийн хүнийг бодвол. За. Амьд хүнээс айж байгаа. За амьд хүнээс айж манай нөгөө хэний үг те. Надаас битгий ай. Донд ёроос ай. Оксими үг юм чи. Тэгэхгүй бол 14 дахь мэхээ ашиглана шүү. А эсвэл Дондорд гэж байгаа бол Оксимоос айж яваа. Тэгэхгүй бол 14 дахь мэхээ гараа. Мэх. Энэ чиний level хамаа. Shit дээр. Аа Жилийг 4 жил. Амьд хүнээс айж байгаа 14 дахь мэх. Энэ чиний Shit. Чиний level хамаа. Level хамаа. Хэн гэдэг чинь бидний томчлолтой живсэн яа. Хэн Яргуу ямаа. Живсэн яргуу ямаа. За ямар ч байсан тэ нэг Донтолтондоо жирсэн яргуу ямаа. Энэ Тэр ямаа нь хэн бэ? Энэ нөгөө нэг өвс хүмүүс татдаг хүмүүсийг л хэлж байгаа юм шиг байна. Живсэн яргуу ямаа. Ямаагаар зүүрлээ тэ. Америкт өвсөн намар. За дөрвөн улирал амиа хичээсэн гарууд. Хогийн сандаа дандаа шалтаг торчин ядуу бистаа. Хогийн сандаа дандаа шалтаг торчин ядуу бистаа бохир замаар. Хөө энэ одоо нэг Абракадабра. юу бол ер нь юу юм бэ те одоо ядуу залхуу Аа. юу ч хийдгүү гаруудад л ер нь Дисслээд байгаа юм те үг хэлсэн. Тийм л юм л та. Абракадабра. Хүмүүс мөнгө хүртэл арилахгүй там. Өсгийн өлгөн хөх хүртэл арилахгүй тамтай. Бүгд тоодох нийгэмд хоёрхан нам. Бэлэн мөнгө шиг устж алга болно motherfucker. Бороо Бэлэн мөнгө шиг устж алга болно. Аа, бэлэн мөнгө устж авах болохгүй шүү. Одоо бол нэрээ үгүй яг ер нь бол гэхдээ хэрэглээ аймар багассан юм шүү дээ. Би бол одоо бэлэн мөнгө одоо бараг надад байхгүй шүү дээ. Тэр нөгөө бэлэн мөнгө чинь болохоор нөгөө юу шүү дээ. Ямар ч бүртгэлгүй явагддаг болохоор хууль бус бүх одоо юмнууд чинь бэлэн мөнгөөр явагддаг. Тийм юутай. Тэгээ бэлэн мөнгөний сул тал нь тэр. Тэгээд биткойн кэш гэдэг байгаа шүү. BTC. Yeah, fuck him up, fuck him up. Хамт хамт, fuck him up, fuck him up. Но ярихгүй чамтай. Yeah, fuck him up, fuck him up. Мартан нэрусаа. Fuck my body, Medusa. Never did the fuck spoke. За энэ бол үнэхээр гоё урамшуултай. За гэхдээ арай л удаан реакшн хийчихлээ тий. Харин тий бүр үг бүрийг нь задлж Харин тий. та бүхэндээ. Үнэхээр Нөө кино задлан гэдэг шиг. Дуу Дуу задлан. За тэгээд бас үг мөгийг ингээд нэг бүрчлэн унших юм бол бас сонирхолтой юм байна. Тийм байна. Яг хэн рүү хандаад байгааг нь бас ойлгож байгаа шиг байна. Тэгээ би наруу бичөөж магадгүй. Би Энэ бас магадгүй. тэнэг миний дүгнэлт чи юу. Ухаанд та хэд минь ойлгоно биз ээ. Тийм мэргэн ард минь. Худлаа үнэн цуурмаар хувьч ухаант ардынхаа комментэнд хүлээтэй байгаа чадсан. Хамтран ажиллагч гүүрмээр байв. За за. Баяртай. Тэгээд дараагийн дугаараар уулзацгаая.